За сайн байцгаана уу. Та бүхний өдрийн мэндий хүргэе. Манай Syndicate Talk нэвтрүүлгийн 7-р дугаар танд хүрч байна. Энэ удаагийн нэвтрүүлгийн маань сэдв маань Монгол улс мал аж ахуйн орон мөн үү гэдэг сэдвийг бид хөндөж байна. Ингээд нэвтрүүлгийн зочдоо та бүхэн танилцуулъя. Миний зүүн гар талд Нүүдэлчин Агроферм компани захирал Батөкс сууж байна. Батөкс захирал маань сүүлийн хэдэн жилүүдэд ялангуяа гадаадаас сүүний үрчлийн өхөр оруулах бараг 300 гаруй өхөр Монголд улсад орж ирэх ажил дээр ингээд оролцсон юм туршлагатай фермер бизнесмен байна. Дараагийн хүмүүс манай ган төгсөн байна. Малын удмын сангийн үндэсний төвийн мэрэгчлэлтэн. Яг энэ чиглэлээрээ буюу малын нөхөн үрчхүү биотехнологийн чиглэлээрээ Солонгост мастер хамгаалж мөн Японд зэрэг хөгжилтэй орнуудын чиглэлээр мэрэгчлэлд ажилласан манай мэрэгчлийн хүн байна. Дараагийн хүмүүс манай малчин Сум Очиргаас ууж байна. Сум Очиргаа маань сүүлийн 15 жил мал малж байгаа хөдөө аж ахуйн салбарын тэргүүний малчин. Одоо 300 гаруй тоотлогын малыг яг хариулж маллаж нүгээрээ ингэж амьдарч байна. Дараагийн хүмүүс манай жочин маань фермер малын Сүхбаатаргаа маань сууж байна. 50 жилийн малын туршлагатай 67 оноо хойш ялангуяа сайлын чиглэлээр ингэ мэрэгшиж ажиллаж байгаа. Дээрэс нь мал юмч мөн түүний гэргий ханд сурн бүгд найрамд Монгол ард улсын Хөдөлмөрийн Баатар сайлчин гэдэг юм мундаг гэр бүлээрээ яг энэ сүүлийн 60 жил ингэж амьдэрч мал аж ахуйн баянаар ингэж амьдэрч байгаа хүмүүс байна. Тэгээ та бүхэн би ихний асуултаа тавья. Сая хэдхэн өдрийн өмнө манай сайд сэргэлэн сайд маань мэдэгдэл хийсэн. Энэ мэдэгдлээрээ мах суны анх дуурай энийг улс даяар зарлж байгаагаа хэлэнгээ. Хамгийн сүүлийн статистикуудыг зарлж ийлээ л дээ. Монгол улс маань түүхэндээ анх удаа буюу одоо малын тоо толгоо маань хамгийн сүүлийн байдлаар 61.5 сая малтаа болжээ бүгдээрээ. Яг өнөөдрийн засгийн газрын мэдээ сонин дээр жишээ нь энэ бүх малыг хэрвээ бид төр мөнгөн үнэлгээнд оруулах юм бол ойролцоогоор 12 их 80 төгрөг буюу 5 орчим тэрбум Америк доллар. Өөрөөр хэлбэл Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн нийт эдийн засгийн маань бараг 50% нь бүрдүүлэх боломжтой гэдэг юм мэдээдлийг хийж байна л та. Энэ их мал, малын тоо, энэ их мөнгөн боломжийг бид нэр ярьж байгаа болохоос яг амьдрал дээр бид нэр яг энэ малынхаа үр шимийг үр ашигтайгаар бүх хүмүүс нь хүртэж амьдарч чадчихэв үү? Ер нь бол мал аж ахуй бол үнэн хэрэг дээр нь 3 юм л байдаг л да. Тэжээлийн бодлого. Хоёрдугаар арчилгаа маллагааны бодлого. За 3 дугаарт бол эмчилгээний бодлого гэсэн энэ 3 зөвхөн асуудлыг л шийдэж байж сая явагс. Өнөөдөр тэгвэл социализмын үеийг би саргалзаж байгаа юм биш, би хэлээ л дээ. Үнэхээр хот орчмын би бол сүүний чиглэлийн хүн. 50 жил одоо баг энэ аж ахуй сүүний Монгол орнд байгуулагдахаас эхлээд сүнслэгийн хүртэл сайд юм байлаа л дээ би яарч байна. Үнэхээр хот орчмын сүүний аж ахуй эрчимтэй өгч байсан. Ер нь Монгол орны мал аж ахуй эрчимтэй өгч байсан ш үр онгорт энэ. Одоо тал талын сүүний ашиг шимтэй махны чиглэлийн олон үйл төрлийн малууд бий байлаа. Тэрнүүдийг манай Эрдэмтэд бүхэн усуд гаргаж байлаа. Тэр бүгд өнөөдөр байхгүй. Өнөөдөр одоо яг цэвэр үйл төрлийн тэр өхрөө таа байх гэх юм байхгүй шүү дээ. Ерөөсөө тэр чинь. Эрдэмтэд энэ төр. Тэгээд өнөөдөр хот орчмын бие ферм одоо 20 гаруй жил эрхэлж байлаа гэхэд ерөөсөө л одоо бэлчээр байхгүй. Заагаад өчсөн юм байхгүй шүү. Ер нь бол малчдын талаар төр засгаас авсан арга хэмжээ. Юу байхгүй дээ гэж баг хэлмээр. Энд чинь мал ер нь зөнгөөр өсөж байна л гэж хэлмээр. Тэгэхгүй ингэж болохгүй юм байна энэ чинь. Хот руугаа ингээд цөмөрө хон мал туугаад байх юм үгүй юм аа энэ чинь. Цааталт нь одоо яг хөөр иний чинь эрчимжүүлэх ёстой. Хаан нөхри одоо сайдын аж ахуй эрчимжүүлэх хөгжүүлэх ёстой юм бид. Хот орчмын одоо Улаанбаатар хотын энэ барьцааны одоо хуучин байж энэ гацсан бүрийн эн чи сайхан одоо сүүл яаж хөө хөр үржүүлдэг юм газар. Тэгтэл захимал газар олгож байгаа нэгэл малын бэлчээр биш хард дугуйны зооч гсэн шүү дээ. Тэр ч гэдэг. Таны тэгвэл дүгнэлт бол хөгжчихөөс илүүтэйгээр үржүүлсэнээс унчаад байна шүү дээ. Энэ хүн сүү хэрэгтэй учраас л гэж бодож байгаа. Одоо манай фермер үнэхээр сүнөөр өсдөггүй. Ерөөсөө өсөхгүй. Тэгээд 100 болохоор нь сүүний үйл өвөл болохоор чи сүү алдах байлаа гэдэг нь. Эний чи одоо яг хүүхээр төр төсгийн бодлого. Премьеруудын аж ахуйг яаж хөгжүүлэх вэ? Энэ шатад нь хөгжиж байна шүү дээ. Одоо манай Батөкс эднүүд бол зөндөө ган төгс эднүүд бол олон газрууд очиж шүлээ. Энэ үржилийн бодлого хиймээр байна. Сайн цэвэр сайхан хүртээ болмоор байна. Премьеруд бүр дэмжсэн шиг дэмжиж гаргаж ирмээр байна. Ийм асуудлуудыг хийх хэрэгтэй. Тэгвэл Монгол орны
сүүний асуудлыг шийдэн гэдэг чинь хүн хамгийн чухал юм энэ шүү дээ. Ер нь бол одоо сүү будаа мах гурвыгаад ер нь Монгол орон авч явахгүй бол Монгол байгаад яах вэ? Бараг л тийм бол. Сүүнтэр гоон дүнлэлтэд та бүхэн санал нийлж байна уу? Манай босч шүү дээ. Гэтэ нийлж байна. Тэгэд энэ бас энэ тооны тухайдэр бол бас эргэлзээтэй. Ягаад гэвэл би бол энийг бас хоёр өнцгөөс хараад байгаа юм л да. Нэгдүгээрт бол одоо малын одоо нэг хэсэг усууд одоо энэ малын тооны хойноос хөлтж байна. Цохомлт тоо одоо малаа 1000 гэж тооллооч байна тийм ээ. Өөртөө 1000 болч. Тэр зөвхөн шагналахчдаг гэж 1000 малчин гэж. Тий, алдар хүнд явах гэж тэрний хойноос явж байна. Аа хоёрдугаарт болохоор энэ нэг мачдын 180% нь одоо аль нэг баг зээлтэй. Аа малаа барьцаалаа. Тий, малаа барьцаалаа зээлсэн. Яг махны үн одоо махсууны үн одоо маш муу байгаа учраас энэ усууч яг хөөр нэг хүүхдүүдийнхээ сургалтын төлөв хамгийн гол нь. Дээр нэг хүүхдүүдэд байр орон сууцаар хангахын тулд бэлэн мөнгө гардаар байхгүй учраас малынхаа тоотлогоо одоо цохомлоор өсгөх тооллож байгаа. Ийм л хоёр юм бол харагдаад байгаа миний одоо бодлоор болов. Тэгэхээр би бол энэ 61.5 саяд бол эргэлзээтэй л байгаа. Яг өнөөдөр одоо машины хотод очиод өглөө одоо танаа тэдэн зэгт бид нар очиноо тоолно гэж урд юм техн үед гэдэгсэн. Одоо бол зүгээр машинтаа усаа тахиж яриад за танах гэдэн толгоо малуу. Яг таа уучаал гараад. Энэ бод төдөл дээр нь таа бол тэгжэл өгч байгаа шээ асуу нэгдэн жил бол. Зүгээр нэг энгийн логик нь одоо чинь би 1000 малттай байлаа гэж бодоход мэдээж мөнгө хэрэгтэй билүү мөнгө. Аа тэгэж тоо толгоогоо худлаа мэдээлж банкнаас хүү төлж зээл авч яснаас нэг 100 ч юм уу тодорхой хугацаанд ингээд зараа зараад явчих тийм боломж одоогийн малчтад байхгүй байноу тий. Авах хүн байхгүй байноу зах зээл. Тий одоо зах зээл дээрээс одоо жишээлгэн бол би нэг 3 зэгдэн толгоо малал гэхэд 100-ын эргэлтэнд оруулчих гэхэд тэр 100-ын эргэлтээ одоо нэг хүүхдийн сургалтын төлбөрт төрөхгүй шүү дээ. Тэр 100 малны хилээд байлаа дараг тий. Тэгэхээр зээл авсан. Тэгээд ингээд болохоор зээл авсан дотоо тий. Зээл аваад тэгэл яаж хийж байгаа нэг бат тий. Тэгэл нэрээс одоо малчид ер нь зээлээс зээлийн оронд л амьдарч шүү дээ. Хүн арахад нэг сайхан малчин тал дөрөн малч хийсэн гэж өсө төвчлээ гэдэг. Тэгээд цаанаа болохоор бүгд өртөө. Нэг одоо төр зэсгээс одоо яаж харж ийм бол зөв малчин хүний хувьд миний хувьд бол тэгшл харж байгаа. Тэгээд зээлээс зээлийн оронд л малч амьдарч байна. Энэ ган төгсөн дээр юу гэж бодож байна? Би бол яг энэ дээр бол бас энэ хүнтэй бас санал нийлэхгүй л байна л да. Яг малын тоотлогоо одоо дарсан гэдэг ч юм уу тий. А одоо цохомл өсөлттэй би бол энэ дээр болохоор юу гэж бодож байна вэхээр энэ бол баг ажиглалтаар харахад энэ малын тоотлого баг 61-ээс ч илүү байгаа гэж би хувьдээ боддог. Бүр эсрэгээр авах нь шээ. Яагаад гэвэл яагаад гэхээр өнөөдөр Төрөн Сүхбаатаргаа хэллээ тий. Төв зүүрэн газар байгаа энэ малын тоотлогоо чинь өнөөдөр дэндүү их бүр нийт дорын шамбар овоорл бий болж эхэлж байгаа байхгүй. А тэгээ үүнтэй холбоотойгоор маш их сөрөг одоо үр дагаврууд гарч ирж байгаа. А юу ямар ямар үр дагаврууд бий болж ирж байна вэ гэхээр ерөөсөө бэлчээрийн дороотол а тэгээд ерөөсөө бэлчээрээ сүудэлтэй одоо баг иргэний дайн шахуу юм одоо сүлийн жилүүд гарч иж шүү дээ. А тэгэхээр энэ дээр одоо юу гэдэг чинь малчтын маань одоо бас нэг бодогдож явдаг бас нэг зүйл ерөөс над санагдаад тий. Жишээлбэл энэ жилийн үед нэг намар 11 сар гэхэд л цас ороод одоо өвлчилж байгаа хүндрэлээ л дээ. А тэгээд энэ бэлчээрийн мал ажхуунаар явж байгаа энэ нөхцөлд болохоор за нэг малын махыг нэг 3500-аас 4000-д хүргэний ханшийн хэлбэлцэлтэйгээр одоо зах зээлд борлуулж а энэ борлуулалт гээд ингэхлээр өмнөх жилүүдэд яг 5-6000 төгрөгөөр change дөгдөг байсан баг. Гэтэл одоо сүүлийн жилүүд гэдэг ч юм уу махны үн ерөөсөө муу байна аа гэсэн нэрээр малчид одоо ихэнх нь л ер нь тийм харагдаж байна л та. Маха одоо зах зээлд нийлүүлэхгүй. А үүнээс үнслээд бэлчээрийн дороотол бий болж эхэлж байгаа. А тэгээд дээрэс нь нөгөө 1000 малтай хүн одоо шагнал урамшуул авахын төлөө малаа 1000 хүрэж байна. А нэг ёсондоо 1000 малтай хүн инж байж идэг 100 малтай тэрнээс авж байгаа одоо малаа эдийн засгийн эргэлтэнд оруулсан 100 малтай хүнийг тэр 1000 малтай хүн одоо эрх ашгийг хөндөж эхэлж байгаа байхгүй юугаар хэр бэлчээрээ. Тэгэд ийм асуудал одоо яг бий болчоод байна. Одоо улам цаашдаа ингэж малынхаа тоотлогын араас ингэж хөөцөлдөх юм бол
Монгол улс цаашдаа юуны чиглэл рүү явж байна гэдэг нь бас сайн илж мэдгэв. Батөгс сахарлын дээр санал хэлж. Ер нь банаа хүч жил болгол малаа толдог нэг сайхан. Хүний бол их удаа толдог. Тэгээд анх би статистик харж ирсэн. 60 оноос хойш монголчууд ер нь 20-30 сая малтай л ер нь байсан юм билээ. Тэгээд айж мөсө 90 он гарснаас хойш бол мал одоо тодорхой хэмжээнд бол хувьд шилжснээр огц мөссөн малын тоо толгой. За сүүлийн жилүүд бүр тэр нь 2000 оны зудны жил бол нэлээд хорогдсон боловч тэрнээс хойш бол огц юм ер нь бол нэмэгдэлт өсөлттэй явж. Сая статистик бол харсан л да 61 сая малтай. Тэгээ малынхан бүтцэн нь бол их сонин. Ер нь 20 сая хонтой. Нэг 20 сая ямаатай. 800 гаруй мянган тэмээтэй. 3 сая ад 3 сая үхртэй гэж гарч байгаа. Тэгэхээр зэрэг мал аж ахуйн гол одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэлдээг ашиг шим өгдөг бод малын тоо нь бол хамаагүй харин ч бэлчээр талхалж байгаа тэр бог малын тоо бол маш их байна. Энэ дээр бол би статистикийн тоог бол буруу зөрүү гэхээсээ илүүтэй ер нь ард түмний дунд явж байгаа яриа бол ер нь мянгад болохгүй тэрний малыг өөр дээр тоололцсон эннийхээ тоололцсон гэдэг яриа бол маш их ам данц яриа байдаг. Зарим жишээ ч байдаг. Би өөрөө жишээлбэл одоо нэг 50-60 дуу байдаг. Тэгэл одоо хүн дээр мал бол байж байгаа. Тэр хүн миний малыг л толуулдаг л байгаа л да. Тэгээд би бол тэрийг нэх ахтар данс бүртгэлгээд яах вэ? Манай малчин дээр л үүдэг. Гэтэл тэр хүн маань миний мал дээр нь одоо ах нартныхаа малын амлаад нэг 500 ч юм уу 1000 ч юм уу болохыг үүсэхгүй. Гэтэл тэр мал тэр хүний мал уу гэдэг бас асуулт гарч ич. Яг жинхэнэ малчин өөрөө тодорхой тооны малыг малж гин үү? Эсвэл тавиул малуудаа өөр дээр тоолуулаад 1000 болчоод байна уу? Эсвэл одоо тодорхой хэмжээний тоо одоо дутаад нэг 100 200 дутахад автоматар нэмээд юм уу явчих гин үү? Нэгэнт л одоо ирээд яг 1 2 3 4 гэж ингэж тоолж байгаа хэсэг байна. Гэхдээ яг одоо тийм хугацааг нь хараад 60 сая малыг ингээд тоолохтэй нэг сумд одоо сум багийн хэмжээнд аваад үзэхэд нэг 40 мянган малыг л тоолоод байна. За тэгээд зарим аймагт бол 100 гаруй мянган малтай айл бомбоч байх юм. Ингээд зүгээр механик процессын бодоод үзэхэд логикийн хувьд бол арай л амжихааргүй хугацаа байх шиг байна. Тэгээд тэр хугацаа тоолж амжаад байх гэдэг нь бас тийм ээ. Төрөүний одоо манай малчин энэ хэлсэн шиг одоо тийм ээ. Тоо асуучдаг ч юм уу, шууд тавьчихдаг ч юм уу тийм байхаа үүсэхгүй. Тоонд бол би бол эргэлзэж, ерөнхийдөө л эргэлзэж. Тэгэхээр энэ эдийн засагч судлаачдын гаргаад байгаа яг 61.5 гэдэг дээр үндэслэж малын тоон дээр үндэслэж гаргаад байгаа эдийн засгийн тооцоо бол худлаа олох нь шүү дээ. Бүр хөөсөрсөн тий. Яг энэгээр бодтоо бизнесийн төлөвлөгөө хийгээд мах сууны фэр яг энэ чинь одоо хөрөнгө оруулалтыг гадныханд ярих юм бол яг амьдрал дээр нэлээд том зөрөхнэ дээ. Ер нь бол одоо ингээд бодоход ер нь хийх юм хэцүү байдаг тийм ээ. Ер нь бол одоо тий. Тэгэхээр энэ чи яг тэрийг биднүүдийн өнөөдөр суугаад яг тэр үнэ тийм бишээ гэж нотлох юм байхгүй байх бид. Яруус мэдэхгүй. А гэтэл одоо тий. Гэтэл энийг одоо байдлаа ингээд одоо байгаль цагварын нөхцөл одоо газрын даац юм юм аа ингээд бодоход энэ ч нэг ийм л хэмжээний юм байх ёстой шүү дээ гэж бодоход. Манайх социализмээр 20 хэдэн сая малтай. Бас л бичээр дахлагдсан юм юм бодно болохоо байлаа бүтгэе байлаа. Тийм байсан шүү дээ. Ус адлангай хүртэл яаж авах гэж үйдэг вэ? Эхлээд энэ 60 хэдэн сая мал. Тэгээд эн чинь тэр тэрнээс өөр нэг том юм байж ч. Уул уурхай татвар заасна авчиа хайчихсан юм зэн юм. Бэлчээргээд ингээд байж байгаа ч тийм үнэхээр бас л бэрхшээ. Ер нь тэгээ энэнийг бол одоо би бодож байхад бол манай хуучин үеийн асар их сайхан баялаг дуршлаг Монгол орнд бий. Монгол орны хөдөө аж ахуй удирдах байсан авч явсан үйл төрөгчийн сайжруулсан баялаг дуршлагт яг түр төрийн бодлоготой л яг түр төрийн байна тийм ээ. Энэ бол байс. Байхгүй юм бид бий болгох гэдэг тухай биш. Байс юм. А байс юм а байхгүй болгоо дахиад юм гаргах гэд бид үйл үзээд байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр миний дараагийн асуулт маань ямар ч байсан одооний тоо толгоо төрийн бодлого яриахаар яг нэглэн болохгүй байх тийм үү. Тэгээ болохгүй байгаагаас хамаарат энэ малчтын маань ахуй амжиргаа малынх нь эргэлтийн байдал одоо байгаа манай мах сууны үн ингээл тогтургүй ингээл замбраагүй байна гэдэг чинь бүх юм төлөвлөж болохгүй байна л да. Тэгээ хамгийн том асуудал нь чи өөрөө бэлчээрийн даац итрээд тэгээ байгаль орчин бүр ингээл сөргөр нөлөөлөд эхэлсэн байна. Тэгээ ингээл хүмүүст ингээл уулцаар ингээл хоёр талын яриад байд. Нэг нь болохлээрээ ингээл мал мална гэдгийг нөгөө нэг
Чингисийн Монгол гэдэг шиг манай өв соёл уламжлал байх ёстой, яг энэ хിവэрээ явах ёстой гэж ярьж байгаа мөртлөө бүгд эрт суугаад идэх тийш байгаа хөөхгүй. А нөгөө хэсэг нь болохоор ингээд барууны техник технологиг оруулж ирээд ингээд хагас эрчимцсэн, бүр чаддаг бол ингээд бүрэн эрчимцсэн бай гэхээр нөгөө уламжлал соёл ингээд зөрчилдөд идэх. Тэгэхээр энэ угаасаа бид нар ойрын хэдэн жил шийтгэх болохгүй болж ирэх энэ асуудал. Тэгэхээр та нар энэ дээр яг ирээдүйд энэ чиг хандлага маань хаашаага хазааж явна? Та нар яг аль талтай байна? Батлах хэрэгтэйсэ гэж бодчих. Өөрөө ярьж ирсэн. Одоо манай улсын хэмжээгээр нийт хэдэн малчин байна гээ? Ер нь статистикийн тоо заарч. Тийм, манайх чи 150 мянган малчинтай гэж. Тэгээ би бас статистик тоо юм чи одоо нэгд гарцсан тоог болоод үгүйс гэдэг нь хаашиа. Яг бодит байдал дээр би түр хэлжсэн би өөрөө малтай юм. Гэтэл хэрвээ би малад хүнд өөрийнх нь нэрдээ тоолуулах юм бол би малчин гэхүү малтай өрхч юм уу те нэг тоонд нь орол явах байх л та. Мэтчлэн өөрийнхөө малыг одоо хөдөө хүнээр маллуулаад тэгэд өөрийнх нь нэрдээ тоолуулчих байгаа хүн байгаа шүү дээ бас. Тэгвэл тэр энэ хотод сууж байгаа мөртлөө малчин биш шүү дээ. Тэр мал өхий иргэн болж байгаа. 150 мянган малчинтай за яг 160 мл жингээл өсөж ингэж ярьж байгаа юм л да. Гэтэл бид нар чинь ер нь бол 3 сая хүн амт болцсон шүү дээ тийм ээ. 3 сая хүн амт 150 мянган малчнаа одоо харьцуулж үзэх юм бол манай нийт хүн амын 5% л малчтай дээ. Тэр чинь ер нь их эмгэлтэй таа. Би өөрөө чи ярьж байгаа асуудал дээр бол бас аль аль талын л одоо бодож явдаг хүний нэг л дээ. Мэдээж бид бол уламжилт одоо мал аж ахуйгаа хөгжүүлэх түвнийг авч явах. Яа тэгвэл уламжилт аж ахуй дотор бол манай үүх түүх, соёл, урлаг тийм ээ бүхий л одоо зүйл нүүдэлчдийн соёл бол тэнд дотор байж байгаа. Тэгээ энийг хөгжүүлж авч явах нь бол Монгол хүн бүхний эрхэм үүрэг байх гэж би өөр бодож явдаг. Тэр ч утгаараа одоогийн байгаа энэ хөгжлийн үеийг харах юм бол би энийг бол арай биш гэж харж байгаа. Яг тэгвэл бид 13 дугаар зуунаас 18 дугаар зуун, 19 дугаар зууны хүртэл бол нүүдэлчдийн соёл бол гайхамшигтай соёл байсан. Тэдний урлагийн соёлыг, тэдний одоо гар урчууд, архчууд, тэдний идэл хэрэглэл, тэр таван салаагуу, толгоон гоёл, тэр шүрэн одоо мөнгөн гоёлууд, эмэг бөгж бүлцэг, тамга тэмдэг бүх юм бол урлагийн бүтээл бол хөгжсөн юм. Аливаа урлаг бүтээл яаж хөгждөг юм бэ гэвэл тухайн үндэстэнд өөрсдөд нь маш их одоо эдийн засгийн боломж байгаа учраас хөгжиж байгаа гэж би бодод байгаа юм л та. Малчин айл тухайн үед арьсаа, нхийгээ, ширээ, цагаа эдээгээд бүгдийг зарж борлуулад өөрийнхөө амьдрал тодорхой хэмжээнд хэрэглэж хүнсэндээ хэрэглэв. Дээрэс нь илүү гараад байгаа тэр их одоо хөрөнгө яах юм бэ тэр хүн? Тухайн үед малчтад банк байсан уу? Байгаагүй. За тэр үед мөнгөө яаж авч хадгалж явах юм? Тэгээд хэвчлэн манайхны ардын яринч байдаг хатуу үйд болгоё даа гэж ярьдаг. Тэгэл ардын урлаг нь чөгжөөд, тодорхой аж ахуйн чөгжөөд ингээд цаахан хөгжиж ирсэн. За өнөөдрийн одоо манай малчт одоо яг ийм илүү одоо бүтээн жимсэн бүтээгдэхүүн гаргаад үйлдвэрлээд одоо маш их мөнгө олоод түүгээр одоо эхнэртээ ийм юм хийж өгч гин үү гэвэл бол одоо бас арай л одоо өөр байгаа юм л та. Манай хин усан мачир хэлж ийн л та. Бид бол хүүхдийн сургалтын төлбөрийг л төлж ийн. Нэг судалгаан дээрээс би уншиж ирсэн. Тэр энэ нээлттэй нийгэм формоос явуулсан байс. Тэр судалгаан дээр бол малчтаас асуулт асуусан байна уу л да. Та ер нь өөрийнхөө өрхийн орлогыг ер нь хайшин чиглүүлж байна ээ. Ер нь ямар зоригтой байна вэ гэхэд ихэнх малчт 37% нь хүүхдээ эрдэм мэдлэгтэй боловсролтой хүм болгохын тулд би мал малж байна гэж хэлсэн. Харин 7% нь бол би өв уламжлаа буцааж өвлүүлэн үлдээхийн тулд би мал малж байгаа зорилгоо гэсэн. Тэгэхээр энэ бол тэнгэр газар шиг зөрөөтэй байна. Бэлчээрийн одоо нүүдлийн мал аж ахуйг бол би бүсчилж хөгжих нь бол зөв гэж бодож байгаа тийм. Гэхдээ тэдний малын ашиг шим гарвал ноос ноолуурын үн тийм ямар чиглэл явдаг. Өнөөдөр бид зах зээлийн нийгэмд амьдарч байна шүү дээ. Юу нүнтэй байна, ямар мах үнтэй байна. Австрали одоо хургын мах үнтэй байгаа учраас австралууд баян амьдардаг шүү дээ. Нэг хургачин одоо австрал ихэд л тийм баян тансаг сайхан амьдар болоод байна. Дээр нь тэд нар технологийн маш олон шийдлүүдийг хийцэн, техник тоног төхөөрөмжийг оруулчихсан. Мал имчилгээ үржил хэлтүүлгийн ажлуудыг мэрэгжлийн байгууллагад хийлгэж тэдэртээ мөнгө төлөөд өндөр үнэтэй махыг болоо дэлхийг одоо тэд нар тэжээж байна шүү дээ. Манай одоо ямар ч үнэтэй ресторанд ороход австрал хургын мах гэж байна. Тэнд хоньны монгол хургын мах гэж бол байхгүй. Байсан ч үн нь хямдхан. Тэр энэ бүтээгдэхүүнийх нь өөрөнд нь одоо малын одоо гарвал тий шгшинд олон одоо асуудлууд байна. Энийг сайжруулад нүүдэлчдийн аж ахуйг одоо цааш нь хөгжүүлээ явал ашиг орлого олох хөгжих гэсэн юм. Тэр санал бол аль алигийн тэнцвэртэй чаддаг бол барьж явах. Барьж явах гэхтээ ер нь бол
яг юм төвлөрсөн хотын хүнсний хангамжийг хангах, сүүний хэрэгцээг хангах, бахны хэрэгцээг хангана гэвэл нүүдлийн малчуур хийх ямарч боломж байхгүй. Ягаад гэвэл энэ дөрвөн үлрэлттэй манай орны хувьд бол улирлын сезонтой энэ одоо сүүн 100 гараад өвөл байхгүй болчдөг. Мах нь одоо тий өвөл намар тарга твэр аваад хавралуу болоод тарга твэр буурчих үед бол нядлага хийх хүнс махаар хангах боломж. А зойрлж нөөцлж бол болж байгаа юм л да. Гэхдээ зойрны махыг хүн бүхэн бас хүсэхгүй байна. Орчин үед хүмүүс шинэ мах идэе тий одоо сайн мах идэе гэж ресторан баарууд нь бас стандартын мах хэрэглэе гэдээ. Ингээд байгаа үед бол нүүдлийн мал чуур энийг хангах боломжгүй. Ингээд хөгдсөн орон нийслэл дэлхийд дээр нь бараг байхгүй. Нүүдлийн яг юм мал чуур эрхэлж байгаа дэлхийд 40-д орон байгаа юм л да. Ботсван, Африк тий одоо энэ Казахстан гэж байна. Тэдний шийдлүүд бол хот тойрсон, эрчимдсэн аж ахуй. Хагас эрчимдсэн. Тэгээ нүүдлийн гэсэн юм бүсүүд туугаад тэгээ хөгч. Би бол энийг л загвар болно гэж бодож байна. Энэ Сүхбаатаргоо бол олон жил яг нэг чиглэлээр, яг сүүний чиглэлээр дагнаад ингээд ажиллаж байгаа болохоор та тэрийг бас нэлээ олон жилийн өмнөөс мэдрээд нүүдлийн биш. Тэгсэн мөртлөө ингээд фермерийн ингээд холимог загварлал хийхэд орцсон ба штэ тий. Сая тэр сайдын яриан дээр одоо жишээ нь жилд Монгол улс 400 сая литр сүү ингээд боловсруулад тий эргэлтэнд оруулах боломжтой гэд мэдгэж чинь л да. Тэгэхээр та яг энэ бизнесийг хийж байгаа хүний хувьд бизнес шүү дээ эн чинь тийм үү? Яг амьдрах арга биш. Бизнес болгосон хүний хувьд юу гэж харж чинь ирээдүг? Ер нь энд нэг бие нэг ганц сүүний тухай нэг юм хэлгээд. Сүү гэдэг маань маш эмзэг. Тийм ээ. Одоо нэг үг хэлэх юм бол та нар тэр аль зам харьцаагүй тэр газар очичиход бэрэн байгуул гэх юм бол тэр нөгөө сүү чинь гашилчин шүү дээ. Тэгэхээр зайлшгүй хот орчим дотор байх ёстой. Тэр түргэн хугацааны дотор энэ хар зам мэднүү хөгжчихсэн. Өглөө ба одоо хөргөгч систем мэднүүд тэр их хөргөгч мэднүүд өдөө түгэн биш байна шүү дээ. Тэгэхээр тэрний одоо авчгаа сүнүүдийг бол одоо түргэн хугацааны дотор олон цэгүүд байгуулад цүүгийн ингээд нийлүүлээд тэгэхдээ одоо нэг сүүний үйлдвэр энэ хэдэн шинэ морфол байгуулах байна шүү дээ. Унагдаг. Ердөө тэр чи ачга хар гэдэг. А гэтэл яг хөөхөр ерөөс энэ Монголын ард түмэн сүх хөрөх чаарлахтай юм гэсэн тийм хэмжээгээр сүү нийлүүлэхгүй одоо энэ бах байдлаараа явах юм бол байхан хутаа тоол яриад байх байх л да. Хамгийн наазах нь одоо хуцхна хөтнийг олигтайхан олоо тавьчихсан. Сайдын үнэтэй байд яг хэд жинхэнэ тэр үлтрэ эвдэхгүйгээр нэг бухаа тавьчихдаг. Тэгээд тэр сайн сүүгийн технологич асар их нарийн нэрэнд технологи байна шүү дээ. Тэрнийг одоо ер нь мэдэх. За ерөөсөөд одоо хэн дуртай хүнд үнэ сааж байдаг хэн дуртай тийм байхгүй шүү дээ. Гэтэл яах вэ гэхээр нөгөө сайхан үрдэн. Одоо манай ганц өгс эднүүд бол хичнээн их ариун өндөр одоо ашиг шимтэй үнэн өрүүл байна шүү дээ. Маш. А тэрнийг сонирхол хийж гэж байгаа хүн гэж байхгүй. Ер нь бол жоохон замбраагүй дураараа л болсон байна. Та хаалта хичнээн өхөр хаагүй дураараа нэг бух тавьчихсан нэг монгол бух нь нөгөө үр төрийг баллаж хаяа л энэ хичнээн их сөндөлтийн асуудалд орволж байна. Ийм нь байна шүү. Тэгэхээр энэ бол яг хуу төрийн айхтар бодлого энэ төр гэхээсээ илүү нөгөө малчин гэгдэж байгаа тэр хүмүүс маань яг энэ яг мал маллах ухаанаа бас бүрэн эзэмшиж чадаагүй байна уу? Мэдж байгаа мөртлөө ингээд бүрийн мэдхгүй бай. Нэр нь үнэнгээсээ бол мэдхгүй байна. Мэдхгүй их байна. Ерөөсөө мэд одоо ингэж ерөөсөө хамгийн гол бодлох хэрэгтэй шүү дээ одоо Монголд. Би зүгээр нэг жишээ бодлогод ярил л дээ. Арьс одоо шир одоо 100 цас өрөхгүй хоньны нэхий үрлээд гэж. Гэтэл нөгөө хоньны чинь нэхий яасан бэ гэхэл хорхон шивдэнд идэгдчихсэн. Тэгээ дараалалт нь тийм тэр чирийг чи хааж юм бүтээгдэхүүн болж чадахгүй шүү дээ чи надад. Тэгээ өхрийн арьсыг аваачаад гоордчихсан арьс. Нөгөө цаороосоорад үйлдвэр. Тэгэхээр малчин хүн бүгд л энэ мал зөхийн одоо нэг үгээр хэлэх юм бол мал эмнэлгийн урчлан сэргийлэх тарилгыг заавал хийх хэрэгтэй. Энэ хийх хэрэгтэй юм байна. Тэгэд ярил байдаг ёстой юм байна. Тэр одоо Парижийн төвчний угаалах боломжсруултыг хийж байх хэрэгтэй юм байна. Заавал хийж байх хэрэгтэй юм байна. Тэгж байж эн чинь мах чинь биднүүдийн энэ одоо арьс чинь үн төрн шүү дээ гэдгийг л бодлогыг авах хэрэгтэй шүү дээ. Сум очроос асуухад одоо та бол яг цэвэр уламжилт нүдлийн хэм маягаараа малаа малж байгаа юм тий. Тэгж. Одоо ингээд та яг өөрөө яг энэ чиглэлээрээ 10 хэдэн жил ингээд яг малтаа нацлж байгаа хүний хувьд яг нүүдлийн мал аж ахуйн арга хэлбэрийн хувьд ирээдүй байна уу? Та ер нь энэ чиглэлээрээ бүр насаараа ингээд явна гэж байна уу? За ер нь ухаа байчлаа. Ирэх жилээс хэдэн жилийн дараас нэг ийм өөрчлөлт хийнэ гэж бодож байна уу? Асуудал юу вэ? Ер нь бол одоо марах хотод доорхон
одоо төв амгийн алтан болгосон гэж хэлсэн л да. Тэгээд энэ Сүхбаатарга энэ усууд ярьж байгаа нь хотруугаа нэг эрдэнцсэн мал ажгаа хөгжүүлэх гэдэг хаад нөгөө бэлчээрийн мал чинь давхар ингээ хотруугаа ингээ шаваад ороод ирсэн. Тэгээд яг ийм нөхцөлд бол одоо бэлчээрийн малыг нь хот орчмод болол малхад бол боломжгүй болоод. Нэгдүгээр хоёрдугаар цохоор төр өөрөөсөө зайлуулаад хувийн мал ажгаагаа ингээ гаргацсан. Бид нар тамаагүй байд. Хувийн мал ажгаа өөрөх га шигэл бодноо хөөс бидний ашиг эрх шиг бодож байгаа маллаа. Тэр малыг ирүүл. Хамгийн гол нь бол мал ирүүл байх хэрэгтэй. Тэгээ мал ирүүл байжээч бид нар ч өөрөө одоо тэр малынхаа тэр ирүүл хүнсээр холж өөрсдөө ирүүл байх хэрэгтэй. Хүн ирүүл байх хэрэгтэй. Ерөөсөө малын ирүүлжүүлэх тал дээр бол маш ангалтгүй. Энэ одоо зургатаар одоо ингээл ярьж л байгаа юм л да ирүүлжүүлэхээр ингээл хамгийн ахт энэ чинь малын халдварт өгч байгаа. Одоо бол манай Монголд бол газар авчих шээ тэр хотоороо ерөөсөө баруун зүг аймагтаа ингээд аль аль талтаа тэр малын халдварт өгч байгаа. Аад зууд дурхан болол яг болно. Тэгтээ болол нөгөө байгалийн нөгөө гамшиг гэж юм болчихгүй болол байгаль аяндаа одоо зууд болдгоор болоод тэндээс одоо зинхэнэ нөгөө мач чи өөрөөсөө тэндээс одоо зинхэнэ бие мач нь үгүй биш үг гэдгээр одоо тэнд дээр өөр шалгарна шүү. Нүүдлээгээд одоо өвстө тоостой газар малаа сагаваад онд мөндөл ороод нүүд сууд гэж чадахгүй ус муутай газар засан дарагтай ингээ малаа ороож байна. Аа мал одоо яг орж байгаа нөгөө байгалийн шалгуураар бас ингээд амьдэрдэг амт энэ чинь тэтээд өвчтө муу дараа нь бодол одоо зацууд ингээд яг хөтлөхээр ингээд хорогдоод явчлаа л да. Аа хамгийн одоо миний юу гэх гээд байгаа нь малыг л хамгийн гол нь эрүүлжүүлэх хэрэгтэй. Та тэгээ малаа эрүүлжүүлээд хотын ойр орчимд ингээд борлуулах хэмжээний зайн нүүдлийн арга хэлбэрээр ингээд малаа хариулаад явах одоо ирээдүйд тэгж явах тийм боломжийг бодтой харж чадчихна даа. Тий, би одоо бол тэрийг бол олж харахгүй байна. Одоо яах вэ тэгээд? Одоо та яах вэ? 5 жилийн дараа яах вэ? Одоо байдал олон л хүндэр нь шүү дээ. Одоо байдал олон хүндэр нь. Одоо би хотод ингээд баахан одоо буцаад одоо ингээд өөр тийш ингээд нүүл алтууд очих нүүл очоод тент чинь бас нэг газар нутг болтхоггүй тийм өөрийн төрсөн нутг биш болохоор ч бас одоо хэцүү шүү дээ. Одоо би одоо өшөө газарч малаа бас. Одоо яах вэ? Би одоо хотод яах ирээдүйд үзэхэд одоо хүүхдүүд өслөө одоо ямар ч бас нэг хүүхдүүдтэй нэг одоо байр гэр орнотой болгоод өгчвөл одоо тэгээ нэг үнсэндээ машина болох гээд байна шүү дээ. Тэгээ миний үеийн мачтч одоо хэд вүлээ. Маш зөөхөн байгаа шүү дээ. Энэ бүгд ийм үйл бодолтой болсон. Тэгээ чинь бидний үеийн усууд одоо ийм бодолтой болоод ирэхээр одоо энэ мал очихгүй чи хэн яаж авчих вэ? Тэр ирээдүг бол одоо чарахгүй л байна. Тий. Одоо ингээд энэ асуудлууд ингээд ярихлаар мал ховийн өмчт ингээд болцсон. Тэгээ төр тамаагүй гэж байгаа юм шиг мөртлөө. Үндсэн үйлдэл одоо мал чин төрийн хамгаалтанд байна гэж заасан байгаа. Дээрээс нь яг энэ чиглэлийн эрхэлсэн яамтаа тэгээ сайдтай ийм том аппарат ажиллаад байгаа юм шиг ингээд харагдаад байдаг. Угаач байгаа. Тэгсэн мөртлөө энэ сая хүнийхээ тоогоор нийт хүн амын 5% өрөхгүй ингээд малчдынхаа асуудлыг тэрийг тойрсон малын асуудлыг одоо шийдэж байгаа яамны ажлын газар дээр хүрч чадчихна. Энэ дээр яг бас төртөө арай ойрхон ажилт байгаа төсөө хэв юу гэж бодож байна. Тий, тэгэхээр ямар асуудал байгаад ингэж энэ зөрүү үсэт байгаа. Ер нь бол одоо миний бодлоор бол энэ одоо нүүдлийн мал гэж хөө одоо энэ малчин өнөөгийн малчин гэдэг маань ерөөсөө байгаль цагаурын эрс тис одоо тий одоо маш их эрсдэл дунд одоо нэг жилд одоо ингээл цас ороод зуд турхан боллоо гэхэд ерөөсөө нэг хамаг малныхаа 30-аас одоо 60% чирд гэж юм уу 50-д тооцдаг. Нөгөө амжиргааныхаа их усрээ байхгүй болчихдаг тий. Тэгэхээр энэ арга хэлбэр маань одоо нэгсэн до хоцрогдсон байхгүй. Мал малж байгаа энэ арга хэлбэр маань аль нөгөө 17 18 дугаар 100-ийнхаа үеэрэл бид нар мал маллаад л энэ дотор ямар ч одоо шинжлэх ухааны технологийн одоо дэвшлийг ашиглаж одоо тэрэнд одоо асуудал шинжлэх ухааны үндсэн дээрээс ингэж хандаж мал маллахгүй байна л гэж харагдаад. Тэгээд малчин хүн хүнд одоо юу нэмэгдсэн гэхээр гадаан хот дүүрэн хонь байна. Нэг нарны энерги, нэг ДД шантийн хоёр л одоо малчин хүнд байна л. А гэтэл чи бид нар юу яаж одоо энэ байдал нөхцөл байдлаас гарах вэ гэхээр 21-р зуун тий өнөөдөр бид нар 7-р зуунд амьдраад байна. Гэтэл Монголын 21-р зууны малчин хүн гэхээр л нөгөө нэг 17, 8-р зууны үеэсээ баг ялгахдаггүй хэмжээний энэ дээрээ баг музей болсон тий амьдрч байгаа шүү. Тэгэхээр хотын хүмүүс нь болохоор нөгөө нэг ярьж байгаа яриа нөхөр одоо энэ Монголын одоо эрх ашгийг хамгаалж одоо нүүдэлчдийн өв уламжлалыг авч явж байгаа энэ малчт маань цөөхөн идэх хүмүүс байгаа гэж ингээл ярьдаг багчаа өөр л ярьдаг.
А гэтэл энэ улсууд чинь энэ нэг ёсондоо нүүдлийн соёл уламжлал өв уламжлалыг тээж яваа хүмүүс боловч эцсийн дүндээ малгачих бол бизнес тийм үү? Эндээс мөнгө үйлдвэрлэлийн мөнгө үйлдвэрлээд юу ихээр өөрснөө сайхан амьдрдаг л байх гэсэн баг. Ийм миний ганцхан бодол тийм ээ. Юу гэхээр одоо 1000 онтой малтай байснаас та 100 одоо өндөр ашигтай хавар төллөөд намар 10 сар 70 хил хүрчдэг тийм хонтой хон бий болох одоо нөхцөл бололцоо бүрдээд эхэлчихлээ шүү дээ. Ер нь бол Австрал одоо тэр Шинэ Зеланд сая ботокс захирал ярьж байгаа л та. Тэгээд одоо малчхан өндөр хөгжсөн орнууд ерөөсөө тэгж манай Монгол шиг тооны өнөөс үүсэлтгүй маш богино хугацаанд л эдийн засгийн эргэлтэнд оруулдаг. Хавар төллөөд намар 10 сар 70 хил хүрчтэй нас хүйтсэн 90 хоньны амьдын жинд хүрчихэж байгаа байхгүй. Тэгээд энэ нэг дуал кор тий одоо эн чинь нэг өсөндөө хэлэхэд 2-3 жил маллах байсан одоо тэр хөдөлмөр хөдөлмөрийн бүтээмжийн багасгаж өгч ин тийм үү. Тэгээд хугацааг нь багасгаж өгөөд богино хугацаанд л мөнгө үйлдвэрлэж а энэгээрээ дамжуулаад энэ хүмүүс гараа угаадаг бай. Усанд ордог бай. Амьдралынхаа нөхцөл байдлыг сайжруулъя. А тэр байтхаа одоо ингээд зас шуург одоо бороо ой тэр болоо малынхаа ханаас хөөцөлдөж яваал үхлээ хатлаа гэж одоо янз янзын асуудал байж байгаа хөө. Бид нар чи өнөөдөр 21-р зуун шинжлэх ухааны технологи хөгжсөн энэ орчин нийгэм чинь 100 сайхан малтайгаа одоо хүлээж ийгээд баг бүх маландаа GPS тавьчихсан нөгөө фермийнхаа аж ахуй дотроо камер жуулчихсан одоо тэрнийгээ баг гэрээсээ интернетээр хараад сууж явах одоо хэмжээний ингэж амьдрах цаг үе нийгэм болцсон байгаа хгүй. Тэгэхээр та бүхний ярианаас дүгнэхэд нэг юм дүнд хийж болж юм л бас хоёр асуулт. Одооны байгаа явж байгаа системийг тодорхой хэмжээнд зайлшгүй өөрчлөх хэрэгтэй юм байна. Бид нар нүүдлийн энэ болохоор зөвхөн бизнес ашиг шимхээсээ илүү ер нь бол явж явж нүүдлийн мал аврахын тулд энэ янзаараа явж болохгүй болчлаа гэх. Тэгээ энэ дүнд болохоор бид нар хоёр асуудал яг мал аж ахуйтай холбоотой чухал юм шиг санагдчихээн л да. Эхнийх нь болохоор бид нэр эхлээд одоо байгааны байдлаа хүлэн зөвшөөрч өөрсдөө сэтгэхүйгээ өөрчлөх хэрэгтэй болоод байна. Хамгийн энгийн жишээ сая нэг урт хэлээр нэг хэдэн адуу гарах гэсэн чинь сая юу болов аа? Гарах ясгүй ёстой. Сүүлдээ тэр нэг мал гарах гэсэн хүмүүс нь одоо Монголын эсрэг дайсан болоо өөрчих шиг бол. Хоёр дахь нь яг таа дурдсан зөвхөн дөрөв нөгөө малын эрүүл ахуй байдал айгүй чухлаа гэж стандарт хүн болгон өвчтөө мал юу гэж авахыг хүсэх үү? Тэгэхээр юу экспорт өөрсдөө ч одоо идэх аргагүй тийм. Тэгээд ялангуяа сүүлийн жилд энэ малын вакцинтай холбоотой асуудал нэлээд хүмүүсийн одоо яриа болоод байна л да. Хүн дээр чинь бас яг вакцин одоо антибиотик тийм антибиотик ингэж хэрэглээд сайн муу гэдээ яриад гисэн чи одоо зарим хүнээс сураг сонсох нь бид нар чи өөрийн ч мэдлгүй антибиотикоор бөмбөгдүүлсэн малын мах гэдэг сүүгийг нугаа тэр нь шууд бидний бас бид нөлөөлөөд өөрөөсөө иммун сангаас антибиотик авдаг хүмүүс чинь идчихэж байгаа юмараа авч ингэж би мах одоо бас эрсдэлт оруулж байгаа юм байгаа дээ. Тэгэхээр энэ дээр та бүхэн яг бодтоо практик дээр яг юм байгаа гэж санал нийлж гинөө. Энийхээ шийдлийг бид нар яаж харах вэ? Миний хувьд бол энийг бол бас тэгж хамаагүй автгаруулж ойлгохыг бол хүсдэг. Нэг хүн гарч ирээл бүх мал антибиотиктэй гээл тэгвэл чи юу болох тий? Тэнд чинь бас төр төсөг байна, ям тамгийн газрууд байна. Өмнө нь бид нар алж залдаа байна. Сая одоо малын генетикийн тухай бол малын эрүүл мэндийн тухай оруулж. Төрөө манай малчин ярьж ирсэн. Ер нь мал эмнэлгийг хөвчлээд тэгээ хөвд гаргацгаа. Тэгээд мал эмнэлгийн одоо үйлчлэгээ бол уналтанд байна гэж тий. Одоо шинэ хуулиар бол өөрчлөгдөөд малын эмчнэрийг бол төр өөрөө мэдэж малын энэ вакцинжуултыг тодорхой хугацаанд тодорхой үеүүдэд хийдэг тэр загвар руу н оруулъя гэж. Одоо бол бас тэр антибиотик вакцинжуулт тариа энэ төрийг бол нэгэнт малын эмнэлэг хөвд гарцсан малчин хүмүүс бол ураараа хийх эрх байгаа байхгүй юу? Тэгэхээр тэрийг бол хуулиар зөвсөх ус аргагүй болчих. Нэг Ивамик гэдэг нэг нөхрийг л одоо яаж вэсэн чиг л тарьж байдаг. Гэтэл маргааш нөгөөдөр нь тэр үнд мөнгөний хэрэгцээ гаргахад тэрийг одоо нэгдлээд борлуулахад тэр яах вэ тий? Ийм хяналтгүй байгаад байгаа учраас эдгэрийг бүгдийг нь хяналтанд оруулахыг төрөөс ажиллаж байна. Тэ мэ? Дөрөв засгийн зүгээс ажиллаад 2-3 чуулийн төслөөр чи энүүгээр зөв голдорлуугаа орох болоо гэж би бол найдаж байгаа. Та яа байна? Ер нь одоо антибиотик тариа байж шүү дээ. Тариануудын хувьд яагаад. Тэрний одоо заавар бүгд дээр байдаг. 30 хоногийн дотор хүнсэнд хэрэгж болохгүй. Ердөө тэр заавар нь тэнд байдаг. Тэгэхээр тэрийг бас мэдчил байх хэрэгтэй юм уус. Тэр чи хэллээ тэр үнэ. Өөр нэг зүйлийг бас их бодолцох ёстой гэж би бодож байгаа. Одоо энэ орчин бомб болж байна гэж ярьдаг. Одоо
одоо хүнээс мал талддаг өвчин зүйн тийм. Тэгвэл энэ нийс хотор учн хамаагүй мада шахсаар байтал нөгөөдөл чинь дахиад ороод ирвэл яах. Энэ зах дээр одоо бомт янз бүрийн малын мах бас зарим мэдхгүй шті. Жинхэнэ хийж л байна гэж байна. Одоо энэ утгаараа ер нь малын эмнэлэг мэрэгжлийн ялтай албадаа сайн ажил постуудтай байх нэвтрэх орох гарах гарцуудаар хяналтаа сайн тавьж эхлэх байх л гэж бодож байна л да. Нэг хэсэг юу замраагүй ер нь бол тийм байсан шүү. Энэ дэлхийн асуудал дээр ерөөс бас л бодолцсон юм шүү. Одоо ерөөсө энэ ч одоо нийс Улаанбаатар хотод шүлэх юм уу? Энэ аягтрын юм уу ч ороод ичих юм. Хяналтын тогтолцоо гэснээс одоо малын тоотлогоо хитэх өсснөөр одоо бид нар одоо үржлийн малын бүртгэлжүүлэлт одоо энэ хяналтын системээ бид нар бүрэн алдчихад байгаа юм байна. Ер нь сая Монгол мал үндэсний хөтөлбөр гээл гаргаал тэрний үед одоо бүх малыг эмгэжүүлнэ, бүртгэлжүүлнэ тэр гээл тэгэл одоо эмгэхтэй боллоо гээл ингэдэг. Гэсэн боловч яг тэр нэг олон сая малт чинь одоо тэр хяналт одоо байхгүй л байгаа юм байна. Нөгөө үндсэн хуулиар заагдсан Монгол улсын иргэн хаанч амьдрах эрхтэй гэдгийг үндэслээд шилүү Сүхбаатарт энэ зуншлаг жоохон таарахын байх юм бол малаа аваад өөр нэг газар руу нүүдэх юм уу те. Энэ чинь нөгөө нэг өвчний голомтыг нэгээс нөгөөд дамжуулах одоо субъект болж эхэлж байгаа хэрэг. А энэ дээр юу гэхээр одоо тэр төр өөрөө энэ малын одоо үйлдвэр ухсаа одоо эрүүл мэнд ашиг шимийн одоо дэвшлүүлэлт гэж явж байгаа бол энэ дээр ерөөсөн маш цэгцтэй үржлийн бодлого одоо малын эмнэлгийн салбарыг хүчтэй л байлгах заашгүй асуудал болж байна. Тэгээ яг энэ цаг үетэйгээ нийцээд одоо сая Батөкс захирал ярьлаа тэр малын эрүүл мэнд генетикийн тухай хууль одоо засгийн газар дээр одоо хилцэгдэж байгаа. Одоо яг саяны хилдэг малын эрүүл ах уу дээрэс нь энэ чанартай холбоотой төрийн үзүүлдэг үзүүлж байгаа үйлчлэгнүүдээс та жишээ нь хамгийн сүүлд хизээ үйлчлэг авсан бай. Малын халдварт өвчин гарсан тэр тухайн орчин тэр гисэ газар нөгөө малын вакциныхаа одоо хэмжээгээр байхгүй байна гэж захиалаа орж ирдэг. Тэрхүү дүнд нь гисэх малыг л тойруулж одоо ойр тутны хотныг л вакциныж болж байгаа болохоос нөгөө нийт нь амарч вакциныж чадахгүй. Тэгээ нөгөө вакциныж уулцсан газар вакциныж байгаа газар өвчин гарсан орчин дамжаа дамжаал авчихсан. Одоо сая энэ хүмүүсийн ярьж байгаа яриан дээр суурьт та нөгөө хаана газар гарна тэнд нүүдэлж байна тийм ээ. Тэгэд нөгөө вакциныжуулсан мал бол нэг газар байна. Вакциныжуулсан нэг газар байна гэдэг ч юм болол тэр хараат ус. Ерөөсөн тэр мачин одоо хаач нүүдэлж хаач амьдэрч болно шүү дээ. Энд дөрөөсө хараа хяналтаа байдаг. Талаа мал үнэхээр одоо вакциныжуулсан бол одоо манаа нутагт юм уу одоо манаа энэ суман дээрч одоо өвөлж чаварч болно гэт ингээ хяналтаа ямар ч үг л очиад байгаа юм л да. Тийм учраас миний зүг хэлээд гэдэг нь бол тэр малыг өрөөсөө нэгэн л одоо тэр вакциныжуулж байгаа юм бол нийтэр бүгдийн цаг хугацаанд л вакциныжуулж нэгэн дор тий. Нэгэн дор тэгжэл явчих хэрэгтэй байхгүй. А ерөнхийдөө та бүхний яриагд өгнөөд үзэхлээр миний товч дүгнэлт юу вэ гэхээр ерөнхийдөө бид нар сүүлийн хэдэн жил чанарын араас тооны араас өөрчлөлтсчжээ. Одоо тэрнийхээ горыг ингээд эхнээсээ амсаад эхэлж байгаа юм байна. За одоо байгаа арга барилаа бид нар тодорхой хэмжээнд зайлшгүй өөрчлөх шаардлагатай болж байгаа юм байна. Тэгээд би бас энэ нэвтрүүлэгт бэлдээд та бүхэнтэй өмнө заримтай нуулцод ингээд ярьж байгаа гурван гол реформын шинжтэй өөрчлөлтийн салбарт хийх хэрэгтэй юм байна гэдэг. Нэг нь бол яг газар бэлчээртэй холбоотой асуудлууд байгаа дээ. Хоёр дахь нь болохоор бид нар энэ орчин үеийн техник технологи тодорхой төвчин зайлшгүй одоо ашиглаж малынхаа үр шимийг те дэвшүүлэх хэрэгтэй юм байна. Гуравт нь яг барууны яг эрчимцэн гэдэг юмнуудыг судлаад ахаар зөвхөн мал аж ахуйгаар амьдардаг фермер айгүй ховор байгаа байхгүй юу? Мал аж ахуй заавал газар тариаланд тослуулаад тосолсон байдлаар ингэж хэрэгжүүлдэг ийм практикууд нэлээд байдсан байлээ. Тэгэхээр хэдүүлээ одоо байгаа нөхцөл байдал дээр ингээд дүгнэлт хийгээд хүлэн зөвшөөрж байгаа юм чинь энийгээ сайжруулахын тулд бодтой шийдэл юу байна? Одоо ингээд баруу маруу чин кластер энтер гээл те баахан юм яриад яг л ингээд цэвэр одоо ам зуух арга биш яг хөдөө аж ахуй мал аж ахуй гэдэг нь энэ бүр бизнес болцсон байхгүй бизнестэй сая өвөр Монголын малчин ярьж ялээ л дээ. Баян малчт нь бол жилийн орлого нь 300 сая төгрөг төгрөгөр бол дунд чинь бол өвөр Монголын ордос энтерт бол 40-50 сая төгрөг илбэг авдаг гэж байгаа юм. Тэгэхээр тийм малч Монгол баахгүй шүү дээ. Тэгэхээр шийдэл юу байна? Энэ тав санал айлч. Хоторчмын үгүй ер нь бол одоо юу бүс чинь чөвжүүлэх зөв юм гэж би боддог юм. Ягаад вэ гэхээр одоо Улаанбаатар хотоос нэг 60 км-ийн дотор их гадагшаага тийм ээ. Тэр орчим зүйл сайдын аж ахуйнууд нэрчмтэй өгөж байгаа. Тэр боломжийн одоо гадна тал. Тэр
Тэрнээс 120 км-аас адуу хон төр бусд юмнууд нь байг. Юу нэ? А тэгэд яг үхээр бүгдийг нь одоо тэгж байж биднүүд чинь одоо яг нэг бичир нутгаас эргээх эрчимжүүлэх нэг сүүний аж ахуй хот орчимд бол хамгийн ихэнд сүүний аж ахуй бол ойр байх ёстой юм. Зайл. Тийм учраас одоо хот орчмын сүүний аж ахуйнуудыг ер нь маш бодлогоор хөгжүүлэх асуудал бол нэгдүгээр тийш ёстой. За хоёрдугаарт нь бол одоо тэр махны одоо чигдлийн хөр юу хонь ямаа бусад юмнууд бол мэдээн алсад байж болно шүү дээ. Чин тэр болохгүй шүү дээ. Оторнууд дээ заавал нь юу тэгээд яг үхээр тэр махын одоо газар дээрс нь нэг чин жигхүүгээр шууд малын авдаг шууд одоо ингээд малч малчны гар дээрс нь аваад малын барлуулууд ашигтай шүү дээ. Чи наашаа нэг хэдэн хоног цуугаад явж байх шаардлага алга шууд тагж очиад үнийн тогтоогоо авчих. Машин техник хэдэрүүл хэдэн ачаад явчихдаг үед нь бол одоо бас энэ махны үйлдвэр хүртэл юм бодгол хэрэгтэй байх юм дээр бол. Та хэрвээ ингээд яамныхан сайдын шийдвэр гарах ирэх өөхийн хүн байсан бол яг өөр ингээд мал маллаа амьдарч байгаа нэг энэ тэрүүнд ямар шийдвэр гарах байсан бэ? Монголын мал аж ахуйн салбар. Ер нь бол мах сууны үнийг л доктортой байх, өвд зунгу доктортой байх нь л. Одоо сая энэ Сүхбаатаргаа хэлсэн дээр эрдэнэсэн мал аж ахуйг ер нь хотын ойролцоо байгаад одоо 50-60 км. Тэрнээс цааш одоо нэг бэлчээрийн мал аж ахуй байна гэдэг. Яг ингээд эрдэнэсэн мал аж ахуйг одоо ингээд яг эрчимжүүлээд ингээд яваад байгаа усуудыг бас ажиглахад зарим нь бол өөртөө нэг сүүгэн борлууллаад өгөөд аваас орцсон усуудаа бол болоод байгаа. Яг одоо яг фермерийн болгоод одоо ингээд фермер болох гээд үсээд байгаа нэг хэсэг усууд байна. Нэг 100 болохоор нэг сүүг нь өнгө учдаг. Тэгэхэд олон фермерийн хөр байгаа гэдэг. Нөгөө 100 сүүн өнгө учраас нөгөө өвөл нөгөө өхрийнхөө тэгжээл байгаа авдаг, эргээ зээл авдаг бас л. Тийм ээ. Тийм учраас тий. Сүү мах хоёрын үнийг л одоо ер нь доктортаар байх хэрэгтэй. Тэрээс. Зөв. За ойлголоо. Тэгэл хамгийн зөв бодлого болоод байна. Баттус захирлын хувьд яг ялангуяа энэ мал аж ахуй, хөдөө аж ахуйн салбарыг яаж одоо үр ашигийг дээшлүүлж жинхэнэ утгаар бизнес болох вэ гэдэг баггүй судалсан гэж би хувьдаа ойлгосон. Тэгэхээр энэ дээр та сүүлийн хэдэн жил ингэ судлаад яг бодтой бизнесээ явьж байгаа хүний хувьд энэ салбарыг салбарт яг ямар өөрчлөлт хийж одоо байгаа байдлаас нь дээшлүүлэх боломжтой гэж харж бодож явж байна. Тэг ер нь бол манай орн бол үнэхээр одоо сая 500 мянган автгаа төрүүлч метр бид жилийн хийж байгаа дөрөв үйлрэлтэй ч гэсэн манай орнд бол үнэхээр 300 гаруй төрлийн ус урам бол байна. Манайх одоо Хятад Орос гээд хоёр том далайн одоо дунд байгаа ганц жижигхэн арал гэж манай ерөнхийлөгч ярих дуртай. Бид далайд одоо гарч аялах цаг болсон. Бид ягаад Австрали шиг, бид ягаад Канада шиг байж болохгүй гэж ихэнх хүмүүс ярихаараа хөдөө аж хөвжлийг ярихаар бид эрс төр уус амсгалтай одоо энэ гадны дотны мал зургууд Монголд ирдгүү, нутагшдгүү энтэр гэж ер нь их ярих дуртай. Тэгэхээр эрчимцэн аж ахуйд бол нүүдэл гэж бичээрээр авч явах ямар ч шаардлага байхгүй. Бид бол Улаанбаатар хотын хүнсний хэрэгцээг хангах гэж байна. А тэгэхээр зэрэг яг манай орнтой адилхан Казахстан одоо жишээл бол байна, Канада байна тий. Канада бол бүр жилийн дөрвөн үйлрэлтэй нүүдлийн одоо бэлчээрийн аргаар бүр хагас эрчимцэн байдлаар ингэж бүсэлж хөгжүүлдэг юм. Дэлхийн одоо юм загвар байна. Бид бол шин юм гаргаж ирээл бодож модод айхтар юм яриад их ерөөс шаардлага байхгүй. Бид дэлхий дээр энэ бол ерөөсөө шууд кластерийн загвар гэж байна. Хүн бүхэн оролцооны хэлбэрээр ашиг хүртэх. Нягтарсан байршил дотор энэ бол тухайн аж ахуйн эцсийн бүтээгдэхүүн болож үйлдвэрлүү нийлүүлэхээс өмнө бүх шатанд оролцож байгаа одоо бэлтгэн нийлүүлэгч нар ярьж байгаа. Тэгээд эргээд үйлдвэрт үйлдвэр бол цаашаа бүр эцсийн бүтээгдэхүүн юм өртөгч ингээд гадаадын зах зээл рүү гарна. Энэ бүхнийг нэг хүн хийх үед хэзээ ч бүтэхгүй асуудал. Тэгэхээр бид нар хамгийн түрүүнд малын үржил угсаа тэр брэнд гэж ярьж байгаа шүү дээ. Энэ мал чи өөрөө бас брэндтэй аангуус юм уу? Гол ажлын эхлэх нь шүү дээ, тий? Үйлдвэр угсаа тэр гейний гол, тий? Бид одоо солонгос очих юм бол ханаа уу гэдэг үлд. Хизээ одоо солонгосууд үхэртэй байсан юм бэ. Тэг чи тэд нар өнөөдөр дэлхийд өрсөлддөг ханаа уу гэдэг брэндийн үхэртэй болсон. Япончууд Кобе гэдэг үхэр гаргаад ирсэн 1 кг 100 доллар. Одоо сая би нэвтрүүлэг YouTube-оор үзэж ирсэн Хинтэй аймгийн одоо тэр Хүрлбаатар гэж залуу Японд очиод буцахдаа тэр махыг авч байгаа 100 доллар. Би пэс дээр хүртэл тавьчихлээсэн л дээ. Тэгээ бидний мах тийг хэдэн төгрөг байгаа юм бэ? Тэний яг ярьж байгаа системээр хийгдсэн кластерын яг тэм бодтой практик Монголд байна уу өнөөдөр? Өнөөдөр бол байхгүй. Бид бол энэ кластерыг хөгжүүлэх хэрэгтэй гэж бол баг 4 жил ярьж байна.
үндгүүд ажих юм одоо тий их олон газруудад ярьж байна. Ер нь яагаад гэдэг дэмжиж байна, дэмжинэ гэдэг. Яг энэ бол өөрө бизнес шүү дээ бас тий. Төр аль юм болгонд дутгалдаж ороод ах нэг ер нь бол нэг шаардлагагүй. Эдгээр өөрсдөө хувь бишлүүд нэг сэргийгэл авах. Тижээлийн үйлдвэр нь инлүүгөө найдвартай тижээлийн нийлүүлдэг, харилцан уялдаатай гэрээтэй хатуу. Хэрэв нийлүүлж чадахгүй бол дараагийн тижээл. За малын эмч бол тэнд үйлчлэгээ үзүүлдэг. Хэрэв үзүүлж чадахгүй бол дараагийн малын эмч. Хэлтүүлгийн технологи шилжүүлээд 100 үнэ хэлтүүлээд 80 юм уу одоо 82 3-аар тий олон улс практик авч явж байна. Тэрнээс доош 60 100 үнэ хэлтүүлээд 50 тоглоод байвал тэр хэлтүүлэгч биш л байхгүй юу? Өөр хэлтүүлэгч. Ингээд бас мэрэгжлийн боловсруулалтын хөгжих боломж нэгдэн тижээл бэлтгэл буюу тарилгын одоо төрөл зүйл болж байна. Манайх ганцхан Улаанбуудад тарьдаг орн болох хэрэгтэй шүү дээ. Тэнд өөр одоо малын арва, овёс тийм ээ одоо хөх тариа, царгас гэдэг маш олон төрлийн тарилгын зүйлүүд байна. Гэтэл тэрийг худалдаж авдаг зах зээл байхгүй байгаа тох. Яг гэвэл эрчимдсэн аж ахуйн цэврээр хөгж. Эрчимдсэн аж ахуй гэхээр манайхын зарим нь одоо нүүдлийн мал аж ахуйг сайхан тижээгээд байгаа эрчимчлэх юм болов уу гэж ойлгоод байгаа шүү. Энэ бол биш юм аа. Энэ бол цэвэр үйлдвэрийн өндөр одоо ашиг шимтэй өхрийг импортлж оруулж ирээд түүнээсээ одоо технологийн дагуу үржүүлээд тэрний төлөөр шин шин пермүүдийг байгуулах хэлж байгаа. Яг коммунизм үед бол манайх Германа Симтал гэхэд баг 30,000-ыг за одоо тэр казакийн цагаан толгойг Герфорд эцэгтэй тэрийг одоо 10,000 гарна. За Швейцборн тэр одоо Алтау гэж манайхаа ярьдаг. Яг дээд эцгүүд нь бол одоо тэр Герман, Швейцар, Францд байдаг энэ өв удмуудыг авцраад Монголдо яг эрчимдсэн аж ахуй Улаанбаатарыг тойруулаад Барцааны сангийн аж ахуй Баян Дэлгэрийн тийм ээ одоо энэ гурны сангийн аж ахуйнууд байгуулаад том аж ахуй байсан. Социализмын үед бол өстө асар том ажил хийсэн. Яг бодлогоор хийжсэн юмнууд нь арчлын одоо үеуд одоо 90 оны тэр өмч хөвчлийн үеэр задраад бүх үнэнүүд нь тараад дараа нь тэнд үржил селекцийн бодлого бүртгэл нь алдагдаад одоо өнөөдөр тэрийг бол одоо өндөө горн гарч байгаа хөөхгүй. Одоо айл айлд ингээ 5-15-аар зарим айлууд гэрхэн хүмүүс бол яг үрлээд авааж явж байгаа хүмүүс байгаа. Зарим нь бол Монгол хүртээ нийлүүлээд 2-3 дугаар үеийн, зарим нь 5-6 дугаар үеийн ч юм гарцсан байгаа. Тэр бид одоо сүүлийн үед бол юу яриад нэрхэхээр импортын үхрийг оруулж ирээд тэрийг яг цэврээр нь байлгаад энэ цэвэр аж ахуйн шиг кластер хэлбэрээр хөгжүүлэх юм бол тэндээс өндөр ашигч юм шарна хүмүүс ая тухтай сайхан амьдрах боломж олцсон нэг. Энийний дараа нь түүнээс гарсан төлөөр нь хагас эрчимдсэн буюу үлчээрийн аж ахуй юу нүүдлийн аж ахуй хөгжүүлэх боломж байгаа. Тэгээд Монгол бүр нутагшна гэдэг чинь тэр цаад нүүдлийн аж ахуй дээр тэр үр төлн очиж нутагшиж амьдарч чадж ийна гэдгийг л харуулах юм байхгүй. Тэгхийн бол энэ яг одоо бусад орнтой адилхан загвараар л явах хэрэгтэй. Тэнс айхтар өөр шин юм гаргаж ирэх гэдэг зав шаардлага байхгүй. Шинжил ухаан техникийн ол тамжилт гэдээ бид ярьж байна. Одоо манай ган төгсөд ингээд байж сууж. Тэр үхрийн одоо зохион байгуулалт гэж эдэн чи эмбриологийн шинжил ухаан руу орж гсэн шүү дээ манай мэрэгжилт. Гэтэл яг үхээр тэрийг дэмжиэд эн чин ингээд эцгийн ашиг шим эхийн ашиг шимийг одоо бүрэн төгс хийцсэн тим имиж хөгжүүлэх ёстой юм байна гэсэн нэг ойлгох эмжээнд юм алга байна шүү дээ. Ер нь бол малчтай хандлагын өөрчлөлттэй. Саяхан тэр өштөөг одоо гişүн малчтыг одоо тий тодорхой хэмжээнд сургалтанд хамруулах шаардлагатай байна гэхэд манайхан бол маш их эсэргүүцэл тулгаж тэр хүн. Гэтэл үнэн дээр яг тийм сургалтанд сургаж тэдэнд бас арга зүйн зөвлөгөө өгөх зайлшгүй шаардлага байгаа хөөхгүй. Тэр хүмүүс манайх бол сайн сайн малчтай байсан. Тэр хүн өгсчүүд одоо бас тий тодорхой хэмжээнд насны ихээр одоо дээшлэхэд дороосон залгаж ирж байгаа малчд одоо 90-ийн оны малчд өнөөдөр одоо яг малчин байж шээ. Одоо 40-50 настай. Тэр хүмүүс одоо дахиад дараагийн үеийн малчтай юу зааж өгөх юм бэ гэхээр өөрсдөө сураагүй шээ 25 жил. Тэгээ одоо тэр юу зааж өгөх вэ те? Нөхөр болоод ингээ ут готро орлоо шээ. Өлөө шээ. Сумаа олчих. Тэгээ сумаа дараагийн хүмүүст зааж өгөх гэвэл бас ийм шоколадыг ойлгож чадахгүй шээ. Тэгэхээр энийг миний хүү одоо яг бизнес чүү хонио одоо ингээ Австралийн хониор одоо бүгдээрээ ингээ сэлгийа. Тэгэд одоо энэ тугал одоо хурган ингээд гарч ирж байгаа энэс бизнес болж болт юм байна гэвэл магадгүй эдний хөхөд УАБ-ы ер нь аж ахуйгаа өвлүүлээ авъя энэ ашиг олъё одоо үеийнхэнтэйгээ адилхан бай ер нь саавн байгуулъя усан дорын интернеттэй болъё уцсаар ярий гэдэг ингээд хөгжих байхгүй хэрвээ яг одоогийн байгаагаараа бол тийм усан дорхоч мөнгө гарахгүй машин авахч мөнгө авч чадахгүй байгаа байхгүй 1000 малтай хүн өнөөдөр нэг хүн 80,000 төгрөгөөр тооцох юм бол 80 сая төгрөг 80 сая төгрөгийн GP-г Улаанбаатарын хотын захийн хүүхэд унаад л явж байгаа шүү дээ. Тэр 1000 мал мал тентиг зовж 80 сая төгрөгний машид үүдээ дүүзүүлэх юм бол нэг нь маш хүн төдлөмөр эрхлээд үеийнхнаасаа эрт одоо хөгширж байна. Эмнэлгийн үйлчилгээ авч чадахгүй байна. Ая тухтай амьдарч чадахгүй, интернет үйлчилгээ авч чадахгүй байна. Хөгжихгүй байна. Энэ бүхний хөгжүүлэхийн тулд тодорхой хэмжээний бодлого байх. Энэ ер нь аж ахуйн өөрийн эдийн засгийн өр өгөөчтэй л болгож тэрний төлөө хандлагын өөрчлөлт сургалтууд маш олон сургалтууд байдаг.
ингэж явахгүйгаас явахгүйгээр бол цаашд бол ер нь гарц ер нь их бүрэг гэж би бол ойлгож өгдөг. Тэгээд тэдэнд зориулсан сургалт арга зүйн зөвлөгөө өгдөг төвүүд айгүй их олноороо байх хэрэгтэй. Ашиг шимийг дээшлүүлэх нь сургалт хэрэгтэй. Манай малын удмын сангаас ихсэн бас тийм ээ. Үржил сэлэх зэжлүүдийг хийдэг. Тэгээд дараа нь тэд нар чи удмын хоорондын тийм ээ зөрчлүүд бас гарч ирдэг. Тэр мэрэгч гэсэн хяналтанд авч явж явахгүй бол бас л цус ойртох энэ төр асуудал байдаг байх. Яг энэ асуудлыг ганц төсөөг нэр юм байна. Яг миний бодлоор яг ийм байдаг л та. Одоо ингээд Монголд одоо 40 гаруй өвөлтөр омгийн ийм мал байдаг. Аа тэгээд сүүлийн одоо 20 гаруй жил үржил селекц ажил алдагдлаа гэж ярьж шít. Аа өвөнтэй холбоотойгоор манай нөгөө нэг малчтан маань яаж ийм өгөхөр за өөрөө нэг сайхан одоо бид жишээлбэл махны казахийн цагаан толгойд гэдэг ч юм уу тийм өхөртэй байж ийсэн аа. Уу гів гинтлэн би ерөөсөө энэ махны өхөр биш ерөөсөө сүүний өхөртэй болно гэдэл. Энд тэндээс л дураараа хар тарлан бох одоо тэр вакцины санги ажих байгаас гэдэг ч юм хаанаас ирдэг чинь ингэж авцраад л тэгэл нөгөөх нь одоо нөгөө махан ашиг шим өгдөгөөс нөгөө халзуу өхрөөсөөч долоон доор болоод л нөгөө сүүх үнээчгүй ийм хачи болоод л ийм болж эхэлж ийн л та ерөөсөө үржил селекцийн ажлын маань одоо үржлийн стратеги одоо Монгол улсад одоо байгаа боловч энэ маань болоо ерөөсөө цаасан дээр байгаад ерөөсөө хэрэгжихгүй байгаад байна. А тэгэхээр ерөөсөө Япон одоо Солонгос гэдэг ч юм уу те одоо энэ Европын орнууд голдуу одоо өхөр дээр жишээ аваад ярих гэхэд ерөөсөө л мах сууны хосолмол ашиг шимтэй ийм ерөөсөө ганцхан сементал гэдэг ч юм уу одоо Монбилиард гэдэг ч юм уу иймэрхүү өхөртэй байна. Япон жишээлбэл махны дээр одоо Коби одоо Вагю гэж ярьдаг те 100 грамм 100 долларын өхтөгтэй ганцхан өхөртэй. А сүүний өхөр гэдэг нь бол одоо Голштин те хар тарлан ерөөсөө жилдээ 305-ны саамарын 8000 литр сүү өхчдөг ийм өхөртэй болсон. Гэтэл өнөөдөр манад ерөөсөө л яг саяны миний ярьсан шиг ийм одоо ямар ч хяналтгүйгээс болоод ерөөсөө ийм замбраагүй байдал ирлээ сурлээ зим тэр нөгөөсөө энэ одоо байгаль цагуурынхаа өнөөдрийн байгаанд нөхцөлд одоо амьдрах тийм чадвар байхгүй болсон тийм л юмнуудыг бий болгоодсон байхгүй. Тэгэхээр үржлийн бодлого одоо энийг цааш нь авч явах хэрэгтэй. Дээрэс нь мал эмнэлэг, дээрэс нь тэр бүртгэлжүүлэлт гэдэг юмыг л маш их зөвтэй хийх хэрэгтэй гэж би боддгийг. Тэгэхээр энэ салбарт нэмэн өртөг, нэмэн үнцэн гэж бид нар ярьдаг. Тэрийг бий болгохын тулд залшгүй өөрчлөлт хийх ёстой байна гэдэг. Энэ чинээс Баттөгс сахирл болсон нэвтрүүлэгтээ нэлээд бэлдээд ингээд шийдэл дээр ингээд тодорхой өөрийнхөө санал гаргалгаануудыг энэ чинь самбар дээр байршуулсан байх шиг байна л да. Та энийг маш товчхон танилцуулаад тэгээд хэдүүлээ нэвтрүүлгээ өндөрлөх үү? За тийм би бол яг бол би бол ингэж бодож байгаа. Сүүлийн үед фермер аж ахуй эрхлэн гэж шигхлээд ерөөсөө хамгийн түрүүнд ямар үйлдвэрийн бэ? Юунд чиглэж байна? Махных уу, сүүнийх уу гэдэг дээр сүргийн одоо сонголт, үйлдвэрийн сонголт явагдаж байна. Тэгээд бид бол манай оронд бол ер нь сүүлийн үед бол дэлхийн чиг хандлах ч гэсэн мах сүүний хосмол байвал түүнийг хоёр талаар ашиглаж болж байна. Дуал профес гэж яриад. Тэгэхээр бид бол үхрийн сонголтын дээр юм хосмол ашиг шимтэй одоо үхрийг сонголох зүв байна гэж. Тэгэд үхэр сонгосны дараагийн хамгийн том ажил бол бид нар тижэл. Үхэр бол ерөөсөө нэг номер бол тижэл. Үхрийн сүүн бол дэлэндээ биш хилэн дээр байдгаа гэсэн баг. Тэгэхээр зэрэг тэр ямар тижэл чинь тийм л ашиг шим өгч. Тэгэхээр бид ийм тижэлийн үйлдвэрүүдийг бол Монголд маш сайн хөгжүүлэх шаардлагатай гэж. Тэгэд тэр ашиг шимд нь тохируулсан гурван тийм ээ сайлийн их үеийн дунд үеийн төгсгөл үеийн шигэлт ингээд тижэлүүдийг төрүүлжүүлэх хэрэгтэй. Тэгэх юм бол энэ тижэлийг дагаж энд бол газар тариалан бол өгчих юм бол боломж бол нэгдэж таримлын төрөл зүйл олширно гэж. За энийг дагаад бол төрөний ярьдаг бас би эмчилгээ, үйлчилгээ, хэлтүүлэг тийм ээ сүүний технологи, сургалт, санхүү тэгээд маркетинг гэдээ маш олон сургалтууд энэ холбоодууд энийг дагаж хөгжих хэрэгтэй гэж бодож байна. Эднэр бол фермер үйлчилгээ үзүүлнэ шүү дээ. Фермерүүдэд үйлчилгээ үзүүлдэг байна. За ийм нэг кейс байна. За дараагийнх нь бол эдгээр зүйлүүдийг одоо энэ үхрийг энэ тижэл үйлдвэрийг энэ сургалтуудыг бол ямар нэгэн байдлаар бол даатах. Заавал даатгалт хамруулах шаардлагатай байна. Энэ бол олон улсад явж байгаа л загвар шүү дээ. Тэгэхээр энэ даатгал заавал хэрэгтэй байна гэж. За даатгалтай эдгээр аж ахуй нэгжүүдэд бол тодорхой хэмжээнд банкуд, санхүүжүүлэгч банкуд бол тодорхой хэмжээнд итгэл үзүүлж хөрөнгө оруулах, зээлэр санхүүжүүлэх юм боломжууд бол нэгдэг. Манай оронд бол одоо Азийн хөгжлийн банкнаас 50 сая доллар хөдөө аж ахуй зарцуулна гэж тавьсан байж байгаа. Гэтэл яг энэ зээлийн шалгуурыг хэрхэн одоо бийлүүлээд ямар зээлүүд гарч ийна гэдэг нь бол тийм сайн одоо
баримт бол байхгүй байгаа шүү. Тэгэхээр энийг ингэж хөгжүүлсэн зүг баха. Дараа нь бол энэ даатгалуудын компаниуд дээр бол барилга гэж. Сайлын үнэ бол махны үхрийн хамгийн одоо чухал асуудлын нэг бол байр, тийм ээ? Байр. Байр гэрэлтүүлэг. Тэгэхээр энэ байруудын зургийг бол яг стандартын түвшинд хийх ёстой гэж. Стандарт зөрчиж, тийм ээ? Одоо дээврийн намхан одоо чих шилттэй, нар салхи, агаар гэл эн чи маш олон юм одоо технологи шаардж байгаа. Тэгэхээр эдгэрийг бол зөв зөксгүй буруу хийсэнс болж л нөгөөх шилмэл хүрээнд энд үржих амьдрах таатай орчин бүрдэхгүй л гэсэн. За бид бол энд загварыг энд гаргасан байна. Ер нь бол фермүүдийг бол ойролцоо хэлбэрээр нь нэгтарсан байршил дээр кластерууд бол заавал байх шаардлагатай байдаг. Европын орнууд, Солонгос, Японд бол фермүүд бол маш нэгтралтай. Яг гэвэл тэд нар газар нутаг багтаа учраас фермер аж ахуйг энд ингээд улсаас нэгдсэн байдлаар төлөвлөрүүлээл гэвэл тэнд олноороо байж идэг харахад бол тэд маш ойрхон байдаг. Манай орны хувьд бол нэг газар нутаг том учраас энэ тэнд фермер байгуулах гэдэг. Энэ нь бол дараагийн үйлчлэгээ үзүүлэх, одоо тэр тээврээр одоо түүхий эдийг авах, түүхий эд бэлтгэний илүүлэх, одоо татаж авахд бол хол байна гэдэг нь л өөрөө зардлыг бол нэмэгдүүлж байгаа. Нэгтарсан байршил дээр зардал хамгийн хямдхан байдаг учраас кластерыг бол ингэж блок блокоор ингэж байгуулдаг гэсэн юм байна. За энэ бол загвар үнэний одоо ферм, энэ бол Европ стандартын фермийн байр байна. Ер нь бол сүүлийн үед бол 1 метр одоо өндөр бол 1 литр сүү гэж. Фермийн байр хэдий ч нэг өндөр байна. Агаарын сэлгэлт төр сайн байна. Тийм учраас үнэний сүүний гарц бол маш нэмэгддэг. За эдгээр фермерүүд ингэж нэг газар бөөнөрөө байрласны дараа бол эндээс бол гарцаар бол боловсруулах үйлдвэрлэл бол сүү гарч байгаа. Энд боловсруулах үйлдвэрүүд бол сүүнээс бол төрөл бүрийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж одоо хэрэглэгчдийг хангана. Ялангуяа төвлөрсөн хотын хэрэглэгчдийг хангаж байгаа. Эндээс бас мөн мах гарч байгаа. За ингээд бид нар бол мах сүүний асуудлуудыг шийдэхэд боловсруулах үйлдвэр бэлтгэний нийлүүлэлтийн сүлжээг ингэж хийж болох юм. За эдгээр ийм нэгтрсэн байршилтай энэ фермерүүд дээр бол өсвөр үхрийн бааз гэж заавал байгуулагддаг. Энэ хүн бол сүү үйлдвэрлэж байгаа, төл үйлдвэрлэж байгаа. Төлийг бол бэлтгэл ийм баазууд руу шилжүүлдэг. Загвар дээр кластер дээр төл малыг энэ дээр бол гунж болох уу бух болох уу гэдгийг бол ангилж байгаа. Тэгээд төл малуудыг 18 сарын турш ангилаад сар болгийнх нь жингийн нэмэгдлүүдийг үзэж байгаа. Энэ бол үнэхээр эцэг эхийнхээ одоо шинжийг бүрэн хадгалсан бух болно гэвэл 100 одоо бироноос ир бироноос дөнгөж 3-аас 4 нь л тэнцэж байгаа. Бусд нь бол шаардлага гангахгүй учраас бахны бэлтгэл рүү л хангачиж байгаа. За сүүний гунжнууд их ч гэсэн бол маш их багаас нь одоо бэлтгэдэг. Одоо нэг цэцэрлэг яашиж явуулж байгаа юм шиг гэдэг удгийн тааруулдаг, химждэг тийм ээ. Хаар цагаасны химжилт, тэгээд удмын гарал, генетик шинжилгээ бүгдийг нь хийгээд бас мөн эндээс бол гунжийг ялгадаг. А гунжаар бол дараагийн пермүүдийг байгуулна. А бухаар бол сүрэг сэлбэх замаар явдаг. За пермүүд хэрвээ механик хэмтэл ямар нэгэн эрсдэл учрал энэ баазаасаа бол дараагийн сайлын үнийг шилжүүлж авч яадаг. Ийм загвар байна. За энэ загваруудыг бол мэдээж гарцын шатанд нь Орцын шатандч, гарцын шатандч төрийн болон төрийн бус байгууллагууд хяналтанд авдаг. Энд бол одоо үржил селекцийг яаж хийж вэ? Үржилийн алба, улсын албан дээр хяналт хийгээд бүртгэлжүүлсэн байна. За мөн мэрэгжлийн хяналтын албанаас бол тэр одоо зөвхөн стандарт, сүний стандарт, махны стандарт хяналт тавина. Хүнс үдэ аж ахуйн бодлогын хэмжээнд төрөй дэмжин, татварын орчин ямар байх вэ? Тийм ээ. Зээлийн бодлого ямар байх вэ гэдэгтэй. За мөн орон нутгууд. Энийг бол би зөвхөн Баян Тлгэр суман дээр тавьсан. Баян Тлгэр суман дээр бид тэрийг кластерийн загвар аж ахуй нэгжийг анхны нэгжийг бий болохоор одоо ажил эхлээд эхний пермүүд баригдад дууссан байна. Тэгэхээр орон нутг, орон нутгийн харилцаа ямар байх вэ? Тэнд одоо бэлчээрээр шахуулахгүй байх, тийм ээ. Бусад одоо бэлчээрийн мал аж ахуй байхад фермер аж ахуй ямар зайтай байх юм, худаг ус гэдээ олон зүйлийг бол орон нутгад тохирч шийддэг. За мөн одоо улсын мал эмнэлэг ариун цэврийн төв лаборатор байна. Манай одоо энд оролцогчор энд бол нөгөө малын өвчлөл, импортын сүрэг дээр тавих хяналтуудыг бол маш сайн тавьдаг. Ингиж ийм дарааллаар ингэж хийж чадвал одоо юм загвар ферм ээж хуу цаашид хөгжих олон хүн одоо фермтэй болох түүнээсээ гарсан төлөөрөө хагас эрчимтэй ажих хуу хөгжүүлэх хагас эрчимтэн ажиугаас нүүдлийн ажих хуу руу ийм өндөр өгшлийн малуудыг цаашид шилжүүлж одоо үйлдвэр бий болох цэвэр цусны малуудыг бол эндээ хадгалж үлдэх ийм одоо загварчил байна гэж. За ингээд нэвтрүүлэг төрөлцөөрсөн та бүхэндээ баярлалаа. Тэгэхээр бидний хамгийн сүүлийн дүгнэлт бол бид нэр өөрсдөө мал аж ахуйн орн гэж ярьдаг хэрнээ дотоодынхаа хэрэглээг хагас сугаас хангахаас гадна хангаж чадахгүй байгаас гадна экспорт гэж бид нар одоо юу нь бол цээжээд илтдэм байна гэдэг үг үлдэттэй үлдэж байна. Тэгээд энийг сайжруулж хийх асар олон ажил бид нар өмнө хүлээж байгаа маань тэр нь хин нэгэн хой хүн хин нэг байгууллага ажиллаж бид нар бүгдээрээ хамтдаа гар гараас хөтлж ажиллаж яаж энэ салбарыг дараагийн түвшинд аваачих юм байна. Тэгээд ялангуяа энэ цагаа зарцуулж ирсэн та бүхэндээ
маш их баярлалаа. Ялангуяа хаа байсан Төв аймгийн Алтан Болгоны сумаас яг малчны хотоос манай студиуд зорж ирсэн сум очор олчин та бүхэн танд маш их баярлалаа. Тэгээ та бүхний цаашдын ажил хөдөлмөрт маш их амжилт хүсье.